2024. Хээрийн гөрөөс шиг насны минь хээтэй хоргой шиг намтар дунд арилшгүй мөрөө үлдээсэн аяа миний Буриад. Шүлэг бидэн хоёрын ханилсан шүр сувд шиг жилүүдийн хэлхээнд алтанхан эрх болж үлдсэн аяа миний Буриад. Дураар задгай амьдралын минь дундуур дүүрэн хундаганууд дунд аахтайхан сархад болж амтлагдсан аяа миний Буриад. Урган төлжих насны минь ум зандан шиг цогцсонд Эдельвейсийн цэцэг болж дэлгэрсэн энэ миний Буриад. Өндөр оройтой малгайд чинь өргөн эмжээртэй дээлэнд чинь утсан цацагтай бүсэнд чинь улаан сөөхий гуталд чинь ойд хангинах зүхэнд чинь онон гатлах бирваазанд чинь мойлтой тос зөөхийнд чинь монцор мөнгөн түрүүпхэнд чинь булай хүрэн хүзүүнд чинь бух юлдэн хутганд чинь уяхан эршүү дайшинд чинь угийн ажилсаг аясанд чинь хадуур тармуур анжисанд чинь хашаа амбаар буузанд чинь хатгуур мөртэй тэргэнд чинь хатирч морьтой чарганд чинь нэр минь зүрх минь шүлэг минь нэг л эрэхгүй татагдаад байна л Мэндамор Буриад зан. Тагшид мэлтийлгэж барьсан таван шимийн дээжнээс чинь ядам хуруугаараа сүслэн өргөж яруухан онондоо сэржим цацаж баавай та нарыгаа хан хэнтий шигээ бат түвшин жаргаж суухад ариухан ерөөлийг зүрхэндээ шившээд амьсгал татан хөнтөрч орхиё. Халх гэдэг их сансарт ард түмэн гэдэг однууд дунд Буриад гэдэг нэгэн эрхсэн буданд мандалд алхан орж өвөр мөц гадаргуунд нь хөл тавьж өвөр гүнлүүнээ нэвтрэн орох эрдэнийн алтан түлхүүр болсон сэмжүүхээ элэг зүрхнээс минь гарамгүй. Хээрийн гөрөөс шиг насны минь хээтэй хоргой шиг намтар дунд арилшгүй мөрөө үлдээсэн аяа миний Буриад.